За сайн байцгаана уу? Инхүү манай ээлжит нэвтрүүлгийг эхэлж байна. Concord Infinity Wind. Мэдлэг бол 21 дугаар зууны хамгийн эрэлт хэрэгцээтэй хөрөх чадвартай валют мөн. Мэдлэг бол 21 дугаар зуунд хамгийн эрэлт хэрэгцээтэй хөрөх чадвартай хүчирхэг валют мөн. За мэдлэг нь ханш. Боловсролд 1700 байгууллага 40 мянган багш 3 сая хүн амын 40% нь боловсролд хамрагдаж байна. За ийм зураглал Монголд харагдаж байгаа боловсрол гэхээр за тэтгэлэг авч байгаа нь ханш тогтоож байна гэсэн үг. За валютын ханш тогтоож байна гэсэн үг. За бид эдүүг 18 жил болсон 642 хүүхдийг тэтгэлэг тамруулсан зөвхөн Америкт энэ нэг хүүхд 1 сая долларын хөрөнгө оруулалт орно гэдэг бол тэр айл, тэр хүүхдийн ирээдүй тэр чигээр өөрчлөгдөж байгаа маа. За тийм учраас тэтгэлэг авна гэж нь ханш тогтоож байна гэсэн үг ээ. 2006-аас 2015 онд чанартай боловсролын бүртгэмжийг сайжруулах мастер төлөвлөгөө боловсролын бодлого, төлөвлөлт, менежмент гэсэн 3 хэсэгтэй байсан. За энэ бол биелэгдээгүй. Сайхан төсөл 6-оос 18. За энэ биелэгдээгүй шалтгаан нь Кембрижийн сургуулийг тэлэх заалт нь огт хэрэгжээгүй. За энд шинэ 90 гэсэн сургууль 258 хүүхэдтэй сурагчийн тоон. За энэ бараг л 23, 24, 5 дугаар сургууль, 1 дугаар сургууль энэ нэг жилдээ төгсөж байгаа хүүхдийн тоотой байдаг. За миний дурдсан дээрх сургуульд бол 2000 болон түүнээс дээш хүүхэд хамрагддаг. Гэтэл 258 сурагчийн тоотой шинэ нэрийн сургууль Эрдэнэ сургуулиас 23 дахин төсөв баталж өгдөг. Шинэ эхлэл сургуульд 19 дахин, за Монгол Тэмүүлэл сургууль 32 дахин. 32 дахин төсөв санхуулж өгдөг. За ингээд төгсөлтийг хараад байхад нэг жилдээ 2 хүүхэд тэтгэлэг авдаг. За зарим нь хятад тэтгэлэг авч яхаар. Тэгэхээр заавал Кембрижийн сургуулиар орж иж хятад тэтгэлэг авах нүгэл энэ ч нэг тийм таатай мэдээлэл биш баха. Хятад тэтгэлэг авахад ер нь ханаас ч гэсэн аль сургууль төгссөн ч аваад байгаа юм үзүүлэлттэй байгаа. Хятад сургууль сурах хүсэлтэй байхад ер нь болчиход байгаа. За үлдсэн гадаад сургуульд төлбөр төлөх юм хэлбэртэй байдаг. За Кембрижийн сургуулийн ерөөсөө зорилго нь өрдөөл тэр. Нэг тэтгэлэг авах тийм зорилт тавьдгүй. Харин дотоодынх нь үнэлгээ нь бакалавритын үнэлгээ нь 400 оноотой дүүцэж гин гэдгээр дээд сургуульд шалгалт өгөхгүйгээр харин төлбөрөө төлөх нөхцөл нь бол бүрддэг. Ер нь бол 2 хүүхдээс тооцдог. Энэ бол маш удаан тогтцсон тогтолцоо. 200 гаруй хүүхд төгсдөг, нэг 2 хүүхд алтан медальтай төгсдөг. Ийм зураглал их удаж байгаа. За манай хувийн сургуулиуд гол төлөв 20-с 29 хүүхд төгсдөг. За мөн л 2 он сурлагтантай байх жишээ нь. 700 орчим сургууль түүний дотор лицей. За манай бүхий л их сургуулиуд лицейтэй. За хамгийн сүүлд бол хууль сахиулах сургууль хүртэл лицейтэй болсон. Ингээд бүгд төлбөртэй. За энэ эзэдийн шалгалтанд ийм шалгарсан тийм тохиолдол байхгүй. Лицейуд, их сургуулийн дэргэдэх лицей, шинжлэх ухааны технологийн сургуулийн дэргэдэх лицей, тэр ихтгэл боловсролын их сургуулийн дэргэдэх лицейд бол зааж байгаа хичээлээр сүлжээ тодорцсон тийм жишээ байхгүй. Дурдъя гэсэн ч. Төлбөр их өндөртэй. Ерөнхий боловсролын сургуулийн хувийн сургууль төгссөн хүн болгон их сургуульд мөнгө төлөхөд эрхээ олдог. За энэ бол Монголд өргөмж байгаа боловсролын зураглал энэ. 2 чиглэлийн сургуультай нэг нь Кембрижийн 3 сургууль мөн л адилхан дотоод гадаадгүй мөнгө төлдөг. Дотоодын хувийн сургууль лицей бүгд дотооддоо мөнгө төлөх нөхцөлөөр харгадаг. 23 дугаар сургуулийн хураамж жишээлбэл манай хураамжаас өндөр болж таардаг. За Кембрижийн сургууль үнгүй гэж хэлдэг боловч энэ бол шалгалтын хураамж авдаг. За энэ хураамжаар хүртэл бас манайхаас
хураамжаас манахаас өндөр гараа явждаг. За бид Монголд сорын ганц гадаадад итгэлийг авна гэсэн зорилт төвшүүлдэг. Тэр зорилтонд хүрдэг сорын ганц сургалт болоод идүүгээ 18 жил болж байна. Серотонин гормон радости и счастья. Серотонин присутствует в кишечнике, мышцах, сердечно-сосудистой системе, но огромная часть в мозге и передает информацию из одной части мозга в другую. Отвечает за настроение человека, память, социальное поведение, интимные желания, работоспособность, концентрация и так далее. За и мэдээлэл өнөөдөр өргөн уудам Орос нутаг даяар их хүчтэй явж байна. За энэ юу тодорхойлж байна гэхээр Орос улсын боловсролын систем neuroscience хүчтэй нэвтэрж юм гэсэн үг ээ. За хүний тархины ажиллагаа тэрний бүтэц гормоныг тайлбарлаж байгаагийн шинж. Оросууд боловсролдоо агц гаргаж байна гэсэн үг. За нехватка серотонина депрессия. Тэгэхээр серотонин бол гормоны хувьд бол ад жаргал баяр баясгалангийн гормон. Серотонин бол гидсэнд байдаг бахан, булчинд байдаг бахан, зүрх судсан дээр оршдог. За хамгийн их хэмжээгээр серотонин бол тархинд дагуулдаг учраас энэ нь мэдээллийг нэг хэсгээс нөгөө хэсгээд оролцдог бөгөөд хүний зан авир, хүний нийгэмд оролцож байгаагаа настроение гэж ярьдаг. Настроение. За зан авирал да ер нь бол хөөрөл. За тэгээд мөн түнчлэн хүний хүсэл мөрөөдөл, работоспособность, ажиллах чадвар, за хамгийн гол нь төвлөрөл. За төвлөрөл хүн ердөө 3 минут төвлөрдөг. Тэгэхээр серотонины дутагдaltaй байх юм бол энэ үйл ажиллагаа сул байна гэсэн үг. Тэгээ хүн өөрөө 3 минутын төвлөрөлтөө дээрээс нь серотонинга тэр байх ёстой хэмжээнд өөрөө бий болгож чадахгүй бол энэ депрессны нь готрол бий болдог. Ингээ хүний хүсэл арилаад, суралцах хүсэл арилаад тэг хүн готрангуй болдог. За ийм үед бол хүний царай бараан болчихсон байж байгаа. Өнөөдөр бол та ерөнхий боловсролын сургуулийн ямар ч ахлах ангид ороход ерөөсөө ийм царай харагдаж шүү. Бараан бүргэр царайтай гэдэг чинь серотонины дутагдaltaй байна гэсэн үг. Баяр баясгал, ад жаргал, бүтээлтэй, бүтээнчтэй, чаддаг, үр дүнтэй, хамгийн гол нь зорилготой. За зорилт бий болоход энэ замыг сонголт бий болгодог. Тэгэхээр сонголт гаргасан, зорилт дэвшүүлсэн, зорилготой хүн серотонинтай байх. Өмнөөс нь төлөвлөөл 10 дугаар анги, 11 дугаар анги, 12 дугаар анги гэж явах юм бол хүний серотонин байхгүй, ой санамж бүрдэхгүй ингээд бүхий л сүүлийн ахлахангийн 3 жил үр дүнгүй болж байна гэсэн үг. За Монголд энэ зураглал бол хавтгай харагдсан. Хэнч энд анхаарал тавихгүй байгаа. Зөвхөн ном хүн хоёрыг ингээд нэг номын бий болгоод даалгавар өгөөл тэгэл энэ Орсын штэ гэл үр дүн алга ингэж ярьсан юм сүүлийн 12 жил өрнөсөр байгаа. Энэ бол ерөөсөө огт өөрчлөгдөхгүй байна. За ер нь бол сургалт бол дэлхийд даяар сүүлийн 100 жил Америкт хийж байгаа хоцрогдсон байгаа. Хятадд 200 жил хоцрорлоо гэж яриад байгаа. За яаж байсан энэ боловсрол хэдэн жилдээ биш ер нь бол хоцрогдсон. Тэгэхээр энэ хандлага нь юу гэж хэлэх вэ гэхээр хүний тархины ажиллагааг өөрөө тооцож тэгээ сургалтынхаа агуулмж орчноо бүртгэх нь байна. Тэгэхээр хүүхдийн тарих, хүүхдийн орчин безудержная радость и эйфория гэж хэлж байна. Безудержная ерөөсө барьж боломгүй баяр баясгалыг тэгээд энэ эйфорийн хэмжээнд гэдэг хөөрөл. Это гормон дофамин. За тэгэхээр серотонин бүр шат агуулсан гормон болоод ирэхээр дофамин. Ориглон хөөрөл, хязгааргүй хүсэл баясгал бий болох үед дофамин үүсдэг. За серотонин дофамины ядгар нь амжилтанд нөлөөлдөг. Манай сургуульд 100% амжилттай. Тэгээ учир нь бол би энийг мэддэг учраас өдөр болгон орж байгаа өөрийнхөө 2 цагтад хүүхдэд аль болохоор серотонин мөн дофамин бий болгоход хичээдэг.
Тэгэхээр зөвхөн бенчмарк зохиогоод зогсохгүй хүүхдтэй харьцахдаа энэ хүүхдийн хөөрлийг бий болгодог. Нэмсгэл, хөөрөл, баясгал бага байдалтай хангалуун байдлыг. Бүц чаш на свету. За ер нь бол серациныг бий болгоход бол гэрэл гэгээтэй газар байх. За Монгол улс бол энэ дэх дутмаг биш учраас ой санамжийн тэмцээн тэргүүлээд идгийн нөхцөл бол Монгол улсын байршлын онцлогтой байж болох юм аа. Жилийн дундч нарны тусал өндөр бусад оронтой харьцуулахад өндөр байдаг учраас энэ бас ой санамжид нөлөөж явах нь тодорхой. Хоёр дахь нь прямая осанка. Тэгш зэгцтэй суух. Бүгдэж таарахгүй байна. За B төрлийн витаминууд ордог. За B төрлийн витаминууд дотор триптофан агуулдаг. Энэ серотонин үүсгэж хувилбар физический активность. За энэ дотор бол бие валдрын идэвхтэй байдалд бол алхах, гүүх, дугуйдах, за бүжиглэх. Биелгээ хамгийн зохимжтой хэрэгсэл бол таарж байгаа. Учир нь бол энэ гарны яг энэ хэсэг хөдөлгөөн бол энэ тархины үйл ажиллагаатай шууд холбоотойгоос гадна энэ бол хүний ой санамжинд нөлөөлдөг. Тэгэхээр биелгээ бол хамгийн зохимжтой бүжгийн хэлбэр болж байна. Любимое дело. За хүн хийх дуртай зүйлээ цаг завтаа байх ёстой. Сонголттой. Тэгэхээр ахлах ангид бол ерөөсөө хийх дуртай зүйлийн тэр хийх дуртай сонголтыг бий болгохоос биш өнөөсөн сонгоод байж хэрхэвч таарахгүй. За цаг оноож тушаал гаргадаг нь багшийн цалин тооцох хэрэгсэл болохоос биш хүүхдийн хөгжлийн тооцоо огт биш ээ. Манай дээр ингээд сүүлийн цаг тооцоод одоо тэрийг нөхөн хийн гэж яриад байдаг. Энэ бол зөвхөн урагшгүй хэдэн багшийн цалин тооц болохоос биш тэмүүлтэй хүүхдийн сэтгэлд нийцсэн юм ерөөсөө байхгүй. За ингээд серотониныг үүсгэж нь бас эрүүл агаар байгаа. Ингээд хөгжим бол хүний тархины хөгжилд гайхалтай нөлөөлдөг. За хүүгүүдэд ялангуяа баруун тархины хөгжилд бол гитар тоглох бол их хүчтэй нөлөөтэй. Бид гитарын хичээлийг 4 жил яваад байгаа. Харамсалтай нь тийм их дурдчгаар их сайхан зүйл одоохондоо алга хэдий тийм боловч няцхгүй үргэлжилсээр байна. Энгийн байх тусам төгс. Минимализм. Минимализм нь үн цэний ухаарал. Энгийн хялбар амьдралын хэвшил. Минимализм нь жинхэнэ эрх чөлөөг олох хэрэгсэл. Тэр эрх чөлөөг стандарт тест гэж байгаа. За энд байгаа хэдэн номнуудын 4 компани төлөөлөл байна. Нийтээ ийм 9 компани бий. Тэгэхээр энэ шалгуурыг тэтгэлэг хэлбэрт өгөх юм бол хүн бүтэн жил сууж ингээд тэр жилдээ гарсан 9 компани үзүүлэлттэй танилцсан гэсэн үг. За энэ бол сонголт, энэ бол ухаарал, үн цэний ухаарал. За энэ бол минималист хандлага мөн. За энд би сэтгэх нь өөрөө баялаг гэж их л урам өгж гаргалаа. За энэ бол эцсийн шалгалтанд байгаа бүхий шалгалт. Энэ хоёрын ялгааг л би гаргах гэдэг. Энэ бол ерөнхий боловсролын сургуулийг төгссөн хүүхдүүдийн шалгалт. За энэ бол Монголд өрнөж байгаа. Бүхий л яваа штэ чинь. Энгийн байх тусам төгс. Сургууль авч олон багш суулгаж сөр бадраагүй. 9 дугаар ангидаа өгдөг. Тэгээ 9-ээс хойш 10, 11, 12-д та 700-аас дээш оноо авч байгаа бол мэрэгжлийн суралцагч мөн гэдгээ харуулад тэтгэлэг авч байгаа. Та 400 оноо авсан байх ёстой. Саад 200 онооноос эхэлдэг. За минимализм нь жинхэнэ эрх чөлөөг олгох хэрэгсэл. Санаа зовох, сэтгэл санаагаар унах, айдас давтах, гэм буруутай мэт санагдах мэдрэмжээс ангижрах, түүнээс хол байх, эрх чөлөөг урамшуулах гарцсан минималист. Ингээд та
өөртөө санаа тавиад, өөртөө эрх чөлөө аваад, өөртөөгөө ажилласан хүн бол суралцах 4 жилийг тэтгэлэг аваад ингээд цаашаага өөрийнхөө ирээдүйг бий болгож бусдад бас нөлөөлдгөө. Өөрийгөө сул дорой гэж бодох, бусадтай харьцуулах гээд олон сонголт дунд амьдрах. За энэ олон сонголтын дунд амьдраад ирэхээр хүнд төөрөгдөл үүсдэг. Ахлах ангид бол их олон төрлийн хичээл ордог. Бүгдийг нэг цаг хугацаанд амжуулах гэж ордог. За энэ бол амжилтанд хизээж хүрэхгүй. Сонголт багасах тусам бухимдал хомигдож байдаг. Тэгэхээр амжилтын хамгийн хүчирхэг нэг зүйл нь бол төвлөрөл. Олон зүйлийг зэрэг амжуулах гэж оролцсоор хүний тарих хит их ачаалж орж бухимддаг. За энэ бодит зүйл байх нь байна. Ингээд харамсалтай нь 16, 17 настай хүүхдүүд би юу ч мэдэхгүй байх гэж төөрөгдөж асар их олон юмыг сонгон авч за энэ бол тэгээд амжилтанд хүрэхгүй байх өөрийнх нь сонголт гараа болцсон байдаг. Бусдаар чи нэг л юм төлөвлөж тэрнийхээ төлөө улааран өөрийгөө дайчиж ажиллах юм бол таны мөрөөдөл биелнэ. Ийм энгийн юм амьдрал дээр болж өгдөг. Энэ юутай холбоотой гэхээр минималист байх. Well-being гэж ярьдаг бас. Тэгэхээр well-being гэдэг дотор бол хамгийн хүчирхэг даргалгаа нь энгийн байх. Энгийн байх нь төгс. За нэг зүйл төвлөрсөн илүү бүтээлч байдаг. За монголчууд нүүдэлчин амьдралын ахуй шаардлагаар минималистууд байсан. Зөвхөн зайлшгүй шаардлагатай зүйлээр авч явдаг. Энэ бол банк жилд одоо хит хитэг нүүдэг учраас монголчуудын ахуй амьдрал өөрөө минималист. Ингээд суурин амьдралд очиж ирээд энэ их олон сонголт за энэ тэгээ шунхаа сувдаг байдал бий болоод ихэд богино хугацаанд олон юм амжуулах гэдэг энэ авирд багтснаар өөрийнхөө амьдралдаа таагүй байдлыг оруулаад төгс байдлаас хол болчихж байна. За Монгол байх нь минималист байх гэсэн үг байх нь Монгол байх нь хүч. Учир нь энгийн байх нь хүч. За би дээр нэг үгээр ихэлсэн энгийн байх нь тусам төгс. Тэгвэл энэ хэсгээ энгийн байх гэдэг нь хүч. За энгийн байх нь аврал, энгийн байх нь уян хатан, энгийн байх нь чухал. Хамгийн гол нь энгийн байх тусам төгс байх. I am the president of the Development Engineering Club. Mr. Robert De Niro says one time, the talent is in their choices. Life is a series of doors closing and opening. We walk from room to room having different experiences. Many of us would like to close some doors on all negative patterns. All block situations, those are no longer nourishing or useful to us. Many of us are process in opening new doors and flinging wonderful new experiences. My purpose of life is a life of purpose. 2015-аас 2017 оны хооронд манай төрийн гих тодтолтой их сургууль дээр инженер техникийн сургалтын суурь тохируулга өрнөсөн байдаг. За энэ бол гарааны 12 тохируулга хэрэгжсэн байдаг. За энэ хөтөлбөр нь liberal art, STEAM зэрэг их өргөн хэмжээний төгссөн хөтөлбөрүүдийн нэгэн адил түгээмэл, нэгдмэл ойлголт, технологиг бүрдүүлж чадсан хүчирхэг хандлага болоод бодож байгаа. Энэ бол Massachusetts их сургуулийн үсэл гаралтай. За тэнд бас байнга энэ нь сайжирж байдаг. За энэ тэгэд Монгол улсад 2015-аас 17 оны хооронд нийт төрийн тодголтой 5 сургуулийн дунд бол өрнөсөн. Тэгэхээр бид гарааны тохируулга хийгдсэн байна гэж ойлгож болно. Гарааны тохируулга нь 12 тохируулга байдаг. Тэгээ 24, тэгээ 36. Тэгэхээр бид бол бас дахиад 2 шатлын тохируулга хүлээгдэж байна гэсэн үг. Үндсэндээ Монголд техникийн бөгөөд дээд боловсрол 2015 оноос эхэлж байна гэхэд та тэгж ойлгож болохоор
За энэ нь conceive, design, implement, operate гэсэн логик дараалал бүхий 4 том хэсгээс бүрддэг. Энэ бол горим. Өөрөөр хэлбэл ажлын горим. Сургалт нь энэ ажил мэргэжил чиглэсэн байдаг учраас инженер нь бол мэргэжил. Тэгэхээр энэ ажил мэргэжилд чиглэсэн сургалт бол горим дээр явдаг. Тэгэхээр энэ горимын логик задаргаа нь conceive, design, implement, operate. За Монголд анхны хувийн сургууль 1991 онд байгуулагдсан. Харамсалтай нь тэргүүлэх, манлайлах ямар ч зүйл байхгүй. За ийм бий болгоч хүн байна. Бид энэ хугацаанд зөндөө харлаа. За хизээч бүрдэхгүй бараг ийм байдалтай байгаа. Тэгээ энэ бол нэгэн тодорхой болжээ. Үндсэндээ дээд боловсролын тойм зураглал ингээд эдгээр гол зарчмыг оруулснаар Монгол улсад 2015 онд бүрдэж байна гэдэг чинь 3 жилийн өмнө бид дээд сургуультай болох хандлага руугаа орсон гэсэн үг. Өөрөлдвөл суурь тавигдлаа. Хөгжил нь тухайн хүний гений код. Мөн өөрийгөө хүмүүжүүлэх хүн орчны нөлөөгөөр хэлбэршин. Хэн нэгэн хүчтэй нөлөөлдөг. За энэ нөлөөлөл нэг талаар стандарт байдаг, нөгөө талаар хүн байдаг. Харин хүн рубрикийг бүтээдэг. Энэ бол дэд сургууль. Хөгжил нь ажиллах хүчин суурилсан өсөлт, нийтлэг хандлага мөн. Дахиад нэг дуулгаатгая. Хөгжил нь ажиллах хүчинд суурилсан өсөлт, нийтлэг хандлага. Хөрөнгө оруулах үндсэн шалтгаан. Нийтлэг хандлага 12 стандартаас бүрдэх ба самбарт 8 стандарт нь нэрлэгдсэн байгаа. 8 дээр ирж байхад active learning болж байна. За энэ бол манай ихтэй сургуулийн инженер технологийн салбарт мэргэжлийн чиглэлээр бий болж байгаа сургалтын эхний 12 тохируулга. Энэ тохируулга бүр 12 стандартаас бүрддэг. Тэгээ стандартын 8 дахь хэсгээр орж ирээд өөрөөр хэлбэл 8 дугаар стандарт дээр орж ирж байгаад active learning гэдэг үйлдэл эхэлж байна. Өөрөөр хэлбэл хэрэгжилтэй болох нь. Би энд 5-ыг зориуд орхитуулсан байгаа. За 5 дээр design, implement, experiences гэсэн томьёолтойгоор гарчигтайгаар агуулмжтайгаар бий болдог. 5 нь design. За энэ хоёрын хооронд хоёр утгын хооронд бол заавал зураас орж байгаа. Тэгээд implement, experiences. Гурван их чухал бүрэлдэхүүнээс бүрдэж байна гэж та бол сонсоод хэлж байгаа. Энэ дээр бол design, implement, experiences. Стандартын агуулмж болон өгүүлэгдэх дарааллаараа ордог. За энэ бүлэгт 12K гэж ярьдаг. Манайх нь ерөнхий боловсролын сургууль гэж их сунжирснаар явдаг. За 12K benchmark-аар тань мэдхүн баяслаа болдог бол дээд боловсрол дээр рубрик. За рубрик нь өөрөө задаргаа болдог. Үр дүн. За энэ задаргаанаас улбаатай энэ нь нэг загварт орсон байж таарахгүй. Тэгэхээр нэг багшийн, нэг лекцийн, нэг зөвлөмжийн дагуу сургалт рубрик бий болохгүй гэсэн үг. Эйнштейн их сургуулийн үнц нь бол маш олон баримт мэдээллийг өгөх биш, оюутныг бодож сургахад боломж олгоход оршино гэж онцлсан байдаг. За энэ санаа өнөөдөр ахлахангийн сургалтын төвшөнд яг бууж байгаа. Дээд сургууль дэс ондоо хэлбэрт шилжсэн. Гэтэ Эйнштейний хэлсэн энэ үг ач холбогдолтой хэвээрээ. Суралцах нь implicit, аяанда өөрийн аясаар болдог зүйл. Дахиж тань дуулгая. Суралцах нь implicit, аяанда өөрийн аясаар болдог. Intentional, чиглэл, зорилтыг болсон. За энэ бол 21 дугаар зуун.
Манай дээр энийг бүрдүүлэхгүй өмнөөс нь шийдээд байгаа учраас сургалт ердөө өрнөхгүй байна. Хэдий тийм боловч саяхнаас 2015 оноос манай инженер технологийн сургууль суур ойлголтоо авлаа. 12 тохируулга авснаар мэдлэг, инновацийн харилцан шүтэлцээ тодрох, томрох, түгээгдэх болсон эрен үеийг эхлүүлээ. Эс тэгвээс та түүх үзэж байгаатай адилхан. Түүхийн өрнөл инновац хизээж болохгүй. 1990 он хүртэл босрол төсвийн 25%-ийг зарцуулдаг байж, за өнөөдөр 5 төгрөгийн бүрийн нэг нь босролд зарцуулагдж байгаа. За энэ босролд 5 төгрөгийн нэг төгрөг бүр очиж байгаа боловч 3 хүний нэг ядуу байсаар. Ядуу хүний тоо олон байгаа нь босролтой шууд холбоотой. Босрол иргэн бэлдэж чадахгүй байна. Босрол бүтээч хүн бэлдэж чадахгүй байна. Босрол өөрийгөө олсон хүнийг бэлдэж чадахгүй байна. Босролтой шууд холбоотой. За босрол нь 1-6 дугаар ангид нийтж байх хандлагыг хүн суулгаж өгдөг. Хувь хүн цоглог золбоотой байх ёстой. Түүнээс дэглэмж суудсан, гар биелүүлсэн, гар өргөсөн энэ социализмын үед байгаа дэглэм байж таарахгүй. Манад огт өөрчлөлт ороогүй. Ер нь бол арчлын салхи ороогүй цорын ганц салбар бол босрол гарцаагүй мөө. За нийтийн ухамсар энийг common sense гэж ярьдаг. Зөв байх. Буруу гэж юу хэлдэг? Болохгүй наацхийн ойлголтыг мэдэрсэн байдаг. За энэ нь шатлал. 1-6 дугаар ангид common sense. Нийтийн ухамсар. Багшийн цалин энэ ангиудад өндөр байх ёстой. 2 багш оролцох ёстой хослон сургалт. За энэ бол хүний хөгжлийн хамгийн хариуцлагатай үе. Дунд анги мэдхэд суралцах. За хоёрд нь хийж бүтээхэд суралцах. Гуравд нь хүн болж төлөвшөхөд суралцах. За монголчууд их айхтар гоё хэлдэг. Хүнээр хүн хийх. За өөрийгөө мэдсэн хүн гэж. Энэ бол одоо 6-аас 9 дугаар анги хүртэлх сургалт байна. Тэгээд дөрөвдөд нь хамтдаа ажиллаж амьдрахад суралцах. За яг энэ 15 наснда эдгээр хандлагыг хөвшүүлсэн байх ёстойг л PISA шалгуураар хараад байдаг. Дэлхийн эдийн засгийн хамтын хөгжлийн 72 орон орсон. Энэ жил 3 жилийн дараа Монгол улс орсноор бараг 80-аас 82 орон оролцох төлөвтэй байгаа. Тэгээ энэ сургалтанд тэргүүлсэн улс орон хөгжлөөрөө тэргүүлээд байгаа. Тэгэхээр PISA-гийн хандлага, PISA-гийн үнэлгээ тухайн орны хөгжилтэй бол шууд холбоотой байгаа. Учир нь бол яг энэ насандаа 15 наснда хамтдаа ажиллаж амьдрахад суралцсан байх юм. За ингээд би дахиад дуулгатхыг дунд ангид 4 чадварыг хүн авсан байх нь. Энэ бол 6 дугаар ангиас 9 дугаар ангид мэдхэд суралцах, хийж бүтээхэд суралцах, хүн болж төлөвшөхөд суралцах, хамтдаа ажиллаж амьдрахад суралцах. Нэг ийм үгүй школа не имеет ничего общего с образованием, писал Черчилль. За Орос дээр одоо боловсрол асар их өргөн хэмжээгээр өрнөд орчин цаг руугаа орж байгаа учраас их гайхалтай задаргаанууд, үгийн томьёолууд яваад байгаа. За ингээд Черчилль өөрийнхөө үеийнхэнд дуулгаж ирсэн байна. Школа не имеет ничего общего с образованием. За сургууль боловсролтой огт хамаагүй юм хийгээд байдаг. За энэ бол үнэ. Ингээд сургууль нэгд бол мэдээллээр 200 жил хоцорсон. Хоёрд заах арга зүйн хэлбэр бол зөх хэмжээнд хүрээгүй багш нарын мэрэгжлийн чадвар тунд ороо байгаа учраас дэлхийд даяараа өөрчлөгдөд байгаа. Харин энэ өрнөлд бид нар хоцрох эрхгүй. Королёв был круглым троечником. За ингээд сансрын уудам хүний ой ухаанд багтамгүй технологиг бий болгосон загвар бүтээгч маань өөрөө дунд сурлагтан байлаа л гэж юм. Альберт Эйнштейн учился очень средне. За Эйнштейн одоо дэлхийн хамгийн ухаантай хүн дундчуудын хамгийн
төвн байлаа гэж. Александр Пушкин оказался вторым с конца. За орос хэлний яруу найрагч. Үнэхээр орос хэлийг тархиараа бичиж байгаа загварыг бүтээсэн Александр Пушкин дороосоо хоёрд байлаа гэж. Энэ хүн бараг бичиж чаддгүй хүн яруу найрагч боллоо л гэж оросууд хэлээд байгаа. Тэгээд нөгөө он сурж байгаа хүн нь хаана байна? Он сурж байгаа улсууд юу хийгээд байна? Ингээд зарим улсуудыг ярих дуртай өнөөдрийн хөгжил, өнөөдрийн улс орныг дундчууд авч явж байна. Тийм биш ээ. Учир нь тэнд байгаа боловсрол түүний үнэлгээ бодит биш л байна. Ердөө л энэ. За ингээд багшийн цалинг энэ хэсгийн төгсгөлд хэлээ. Хүүхдийн хүмүүжил өрнөл хүн болох явцад хамгийн чухал нь бага ангийн өрнөл байдаг. Тэнд энд байгаа багш нар нэгд бол хоёулаа орно, хоёр тухайн улс орны тэргүүлэх үйлдвэрийн дунд цалинтай тэнцдэг. За энэ манайхаар ярих юм бол Эрдэнэт үйлдвэр, оюун толгой, төмөр зам, архины үйлдвэр гэдгээр аваад үсгээр $3,000 цалин авах нөхцөл бүрдэж байна. За нийгэм ирээдүгөө бодож байгаа бол энэ л тохируулгыг хийх ёстой. За дунд ангид ороод ирэхээр хамгийн түгээмэл мэргэжлийн цалинтай дүүцэх ёстой. За манай Монгол дээр ер нь бол зах зээлийн ямар ч нийгмийн түгээмэл мэргэжил нь бол salesperson байдаг. Өөрөлдвөл бараа бүтээгдэхүүнийг арилжаанд оруулдаг борлуулагч нар. За энэ дунд цалин нь бол сая 600 байгаа. Учраас дунд ангийн багш нар бол сая 600-г авах болцоотой. За ингэж нийгмийн баялаг зөв хуваарлагдж нийгэмд таагүй байдал гарахаас урьдчилан сэргийлдэг. За эцэст нь ахлаханги. Ахлахангийн тохируулга бүхий л улсад алдагдсан байдаг учраас үр дүн төрөхгүй байна. Тэгэхээр ахлаханги нь төрийн албан агчийн цалинтай дүүцэх ёстой. За ингээд ахлаханги нь өөрийнхөө чадвараар суралц хүний тоо хязгааргүй ээжээж тэр хүний цалингийн бас бололцоо хязгааргүй болно. Ийм энгийн зүйл Монголд хүндрээдэг. The wealth of nations lies in Adam Smith's abilities as a great synthesizer, great observer, and storyteller. And most important of all, Smith was a great economic theorist. His economic behavior is primarily guided by the fundamental force of self-interest and interest. And he conceived of the economy of system in which regular patterns emerged from people interacting in markets on their own accord without interference from outside authorities. Монгол улсын ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөрийг боловсруулах, хэрэгжүүлэх, үнэлэх үйл явцын тайлан сая гарлаа. За энэ тайланг байршлуулсан байна. Монголчуудын нэг сайхан хүнийг дарамтлах маягаар оныхон төлөвлөгөөг, сарын төлөвлөгөө, удирдлагын төлөвлөгөө, хагас жилийн төлөвлөгөөгөө өг гэдэг. За өгснийхэн дараа тайлан. Ингээд нэг үр дүн төрөөгүй хэрнээ их зузаан тайлан гаргаж чаддаг. За тэр хамгийн чадамгаас сурсан талбар нь дэлхийн хэмжээний стандарт нь огт хүрдэггүй боловсрол. За одоо ийм юм гурван юм байгаа шүү дээ. Боловсролын хөтөлбөрийг боловсруулах, хэрэгжүүлэх, үнэлэх үйл явцын тайлан. Хүүхдийн хөгжил ерөнхий байдлаараа хүүхдийн бие бэлдэр. За хүүхдийн бие бэлдрийн хөгжил байдаг. Монголд огт байхгүй байна гэсэн үг. Учир нь хүүхдийн бие бэлдрийн хөгжлийн хэмжүүр нь ердөө өдрийн хоол байдаг. Тэгэхээр Монголд өдрийн хоол гэдэг ойлголт байхгүй байгаа 21 дугаар зуунд бараг ганцаараа болж байгаа бах. Энийг хэн ч онцолдгүй ийм байж таарахгүй. Тэгэхээр боловсролын реформ хүүхдийн бие бэлдрийн хөгжлөөс эхэлнэ. Ингээ хүүхд бүр өдрийн хоолтой байх цаг ойртцоо. За энэ асуудлыг шийднэ. За хоёр дахь нь оюун ухааны хөгжил байдаг. Оюун ухааны хөгжил нь ой санамжийн бүхий л үзүүлэлтээр. За Монгол улс гайхалтай нэггээр тэргүүлж байгаа. Ой санамжийг тодруулах бүхий л тэмцээнд Монгол залуус төрүүлээд байгаа. За ой санамж гэдэг нь бол ердөө гадаад хэл сургалт байдаг. Монголчууд хэлэн их сурах дуртай. Ихтэй сургуульд эсэж орсон нийт октын 90-с дээш хувь нь хэлний анги байдаг. За октод хэл сурдаг, тэндээ авиаста гэдгээ мэддэг бололтоо
ингээ Монголд хэлний сургалтыг өрнүүлэх та боломж нэгтсэн манай хөгжлийн инженерчлэгч клуб менторуудыг хүчирхэг менторуудыг бэлдэж чадсан үзүүлэлт нь PISA-гаар гарч ирнэ. За энэ нь Монголд хэлний сургалт үйлдвэрлэл болсноор тодорч гарах юм. За дараагийн хүний хөгжлийн үзүүлэлт нь зан чанар, хандлага, харьцаа дээр эерэг өөрчлөлт гарснаар харагддаг. Харамсалтай нь Монгол улсад ганцхан үзүүлэлт төрөмгийн тодорхой байгаа. Тэрийг нуудаг. Жил болгон 5 охин жирэмсэн. Ядуучуудын игнэнд орж ийн гэсэн үг. 5 хүү энэ дурлалын адал явдлын эргэн тойронд явж ээж зодоо нүдэн хийж уур уцаар гаргаж шоронгийн хаалга татдаг. За ийм л түүх үргэлжилсээр. Хөгжлийг инженерч клуб 18 жил сүүлийн 6 жил нь сэтгэл алдрах асуудлын тохиргоог бүрдүүлж чадсан. Охид 26 хүртлээр охин байж чадж байгаа. Хөвгүүд дурлах гэх хоосон хойрлоос ангид бие авч явах ойлголт технологиг эзэмшиж чадж байгаа. Энэ тохируулгыг ухаалаг зөв шийдэмгий хийснээр суралцах нөхцөл бүрддэг. Тийм учраас охид хөвгүүд манад орж ирсэн ийм сургалтаас татгалзаж энэ бол одоо Монголд байгаа бүхий л ST шалгалтын орцсон байгаа шүү дээ. Ийм нэгэн иймээс татгалзаж энэ шалгуур руу орж чадж байгаа. За энэ бол сат ийм юм уншиж, за ийм энэ сатын шалгалтанд бэлдэх заавар гэж болно, технологи гэж болно. Ийм 9 компани бий. 9 компани болгон ийм гаргадаг 2 жилд нэг удаа. Тэгээ бүгдийг авч сууж ээж. За энд 3 жил зарцуулж ээж. Ингээд 700-аас 720-аас дээш оноо авч ээж тэтгэлэг авч байгаа. Тэр тэтгэлэг нь их сургууль зааж байгаа багшаас өндөр байдаг. За бид дараагийн нэвтрүүлгээр ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөрийн боловсруулангуй болох аргачлал гэж гарч ирсэн хэдийн төлөвөө оруулж ирсэн байгаа. За энэ сэдвээр ярилцах болно.